А чи найзтай болж байна? Тэгээ. Арахгүй шүү дээ. Чи одоо тэр нүс яхуус тэнгэр мэг гэдэг одоо бойл заа юу? Га чи намайг арч заа юу? За. Тийш юм. Арч байгаач. За. Яаж байгаа юм бэ? Зүгээр харчих шүү. Оо бай. За сайн уу? Аа, сайн ий зал байна уу? Харж байгаа юм уу? За за. Манайш бид тэгвэл ярьж байгаа утсаа ууш шүү за. За. Таарч. Уу. Ингээд уулаашдаг шүү. Юу сан за заяа. Одоо тэр завгуусан тэнгэр мэг би гойл заяа. За за. Газар би ингэ. Мэд тэр нэг гарч. Нэг найзтай би энэ уцаг төштэй. Ингээд шүү дээ. Араа залуу. За талгаарай. Миний гоо талгаарай. Авчих чи зөв. Авчих чи зөв. Э? Чи ээ амар арга юм шиг. За за. Энэ юм гоё. Таны талхсан хэрэглэгч холбогдох боломжгүй байна. За манай бичлэгийг үзэнд баярлалаа. Таалагдсан бол subscribe дарж биднийг дэмжээрэй. Тийм хэрэг таалагдаагүй бол дараагийн бичлэгийн үзээрэй. Тийм за баяр та.